Хичээлийн шинэ жил эхлэхэд 7 өрөхгүй хоног үлдлээ. Эдийн засаг хүндэрсэн сүүлийн жилүүдэд хичээлийн хэрэгслийн үн нэмэгдэж байгаа нь эцэг эхчүүдэд тодорхой хэмжээний санхүүгийн дарамт болдог. Энэ чүднээс амжиргааны төвшин доогуур зорилттой бүлгийн хүүхдүүдэд хичээлийн хэрэгсэл бүхий цүнхийг гартуулж өглөө. Их хотын төв талбай хүүхдийн инээмсэглэл баяр хөөрөөр бялхаж, эцэг эхчүүдийн магнит хийж байгааг харсан зохион байгуулагч бид урамтай сайхан байгаа гэдэгт итгэлтэй байна. Мянган мянган мөрөөдөл жигүүрээд илгэсэн энэ өдөр хүүхэд бүрийн өвдөнд инээмсэглэл тодорч буйг харах сайхан байна. Хүүхэд багчуу та нартаа сурлагын өндөр амжилтыг хүсэерээ. Хүүхдүүдэд тэдний нэг жилийн хичээл шаардлагатай бүхэл ийж бүрэн хэрэгслийг гарт уулсан юм.